Дөрвөн давхар керамик гадаргуу байгалийн чулуулгаас бүтсэн хайруулын таваг. 100% байгалийн чулуулгаас бүрдсэн хайруулын тавгаар та хоол хүнсээ түлж наалдуулахгүйгээр болгох боломжтой. Таны сонголт нь 30 см-ийн диаметртэй, 32 см-ийн диаметртэй хоёр хэмжээт хайруулын тавгийг санал болгоё. Одоо та бүхэнд бодит үр дүнг туршилтаар харуулъя. Энгийн хайруулын тавган дээр ус буцлахад 4 минутанд буцалж байхад чулуун түрхлэхтэй хайруулын тавганд 1 минут 30 секундэд ус буцалж байна. Энгийн хайруулын тавган дээр тосгүйгээр өндөг шарахад түлэгдэж наалдан байгаа бол чулуун түрхлэхтэй хайруулын тавган дээр тосгүйгээр өндгийг төвөггүйхэн шарна. Махыг шарна гэдэг бүр төвөгтэй байгаа бол чулуун түрхлэхт хайруулын тавган дээр ямар ч тосгүйгээр махаа амттай шүүслэг болгон шарах боломжтой. Мөн хоолны дараа энгийн хайруулын таваг шатаж түлэгдэн зурагдаж хэцүүхэн байдаг бол чулуун түрхлэхт хайруулын тавгийг арчиж цэвэрлэхэд хангалттай. Гадарга нь non stick өнгөлгөөтэй учраас хэзээ ч түлэгдэж наалдахгүй, мөн халзрахгүй. Алюминиум эхээр агуулсан учраас маш түргэн халж тогны зарцуулалт багасна. Халдаггүй, халтирдаггүй бариул дээд зэргийн бат бөх хөнгөхөн аюулгүй хэрэглээ. Дөрвөн давхар керамик гадаргуу байгалийн чулуулгаас бүтсэн хайруулын таваг.